За ингээд ачаархалтай баярын өдрүүдээр хамт байгаа эрхэм үзэгч та бүхэнд маш их баярлалаа. Баярын өдрүүдийн хөтөлбөр маань та бүхэнд өргөжлөн хүрсээр байна. Харин өнөөдөр одоо зочны маань гол хавьмарт Амаа ирсэн байна. Амаа өдөр өндөргий. За сайн байцгаана уу? Та нэвтрүүлэг үзэж байгаа хүмүүст бас энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Урилга авч ирсэн маш их баярлалаа. За өнөөдөр бол 12 дугаар сарын 31-ний өдөр. Энэ өдөр бол ерөөсөө хүмүүр те гэр бүл бүгд л одоо аз жаргалтай маш сайхан байдаг. Он солигдох мөч, он солигдох одоо 2018 сүүлийн өдөр гэдэг бол их гоё шүү дээ. За энэ тухай сэтгэлээ хаалцаач. За миний хувьд бол одоо хоёр дахь шинэ жилээ Монголд тэмдэглэх гэж байна. Тэгээд яг хөө зүгээр сүүлийн 15-6 жилийн хугацаанд бол үндсэндээ дэлхийн өөр өөр үндсүүдэд шинэ жил тэмдэглэсэн байдэ. Одоо жишээлбэл 2000 яг миний нүүдэлтэг 2000 баг 2 оноос 3 оноос эхэлсэн л да. Тэгээ 2004 онд ч Америкийн Чикаго тэмдэглээд 2005 онд Германы Берлин тэмдэглээд 2006 онд ч Арабын нөгөө Египт усаа тэмдэглээд 2007 онд Африк Өмнөд Африкийн Ботсвана усаа тэмдэглээд 2008 онд Испани усаа тэмдэглээд 2009 онд Испани гэж Европ төстэй өөрөнд яваад байгаа хэрэг. 2009 оны Болгар зүүн Европод тэмдэглээд 2010 онд ч ялаа 10 онд ч нэг Монгол тэмдэглэлөө тийм байдаг байх. За тэгээ 11 онд болохоор Америкийн 3 хотод өөрөөр нь онцоор нисээд ингэж хагаад яг 13 оны яг шинэ жилээр би Нью-Йоркийн гудамжин дээр тэмдэглээд 2014 оныг нь Гонконгт тэмдэглээд 15 оныг Панам Латин Америкт тэмдэглээд тэгээд 16 онд чи ханав. Ингээл яваал гэсэн та юу даа. Дандрын дөрөв эхнээс нь хаан тэмдэглэж ирсэн болог бар мартаж эхэлж дээ шүү дээ. Тэгэхээр улс орн болгоно одоо тэмдэглэх бас өөр өөр үнгээ өстэй байдаг байх л та тий. Их гоё юм л да. Одоо би гэвэл дандаа л Монголтой гэрэгтэй л тэмдэглэж ирсэн. Хөө Монголтой. Дандар бол талбай дээр тэмдэглэж ирсэн ба оноо гаргаж ирсэн ба өөр хаан гаргаж ирсэн. Бага баг. Би бол ерөөсөө дандаа гэрэгтэй. Алтар тол гаргаж ирсэн удаа ба. Аа. А тэгтээ ерөнхийдөө ерөөсөө одоо ингээд он хоны сая нөө он гаргах нөө үйл зан одоо нөө гэж яц цаншил гэж байгаа шүү дээ тий. Тэгэхээр хамгийн нэг сонир санагдсан одоо нөө орн ямар орн бэ? Яг нь ерөнхийдөө бол бүх улсууд нэг нийтлэг юутай юм бэл. Одоо юу гэдэг энэ бидний энэ он гарах одоо ёс гэх юм уу одоо энэ баярыг бол бид нар зөвлөлтөөс авсан шүү дээ. Зөвлөлтүүд бол христийн шашнаас авсан тий. Тэгээд яг ингээд түүхийг нь харахаар угаасаа энэ он тооллол Григорийн тооллын христийн шашны л одоо баяр гэж үзэн л дээ. Тэгээд яг ингээд христийн шашинтай улсууд бол яг энэ шинэ он гарахаас илүү 12 сарын 25-нд илүү их анхаарал тавиад одоо энэ католикууд нь ч юм уу тий. А он гарах үг нь болохоор тийм одоо цаг тооллын баяр гэхээс илүү бас тэмдэглэдэг юм бэл. Тэгэд яг хөө ихэнх тохиолдолд бол гадаа баг өнгөрөөсөн. Одоо шинэ жил тэгэ дулаан орнуудад гадаа өнгөрөх сонирн бид юм бэлээ. Тэгэ бид нар чинь ингээд яг хөө нэг сүүлийн үед Монголд нэг бид нар одоо талбай малбай дээр хүүдэн гэсэн гарч тэмдэглэдэг болох гэдэг байгаа шүү дээ. А гэтэл ингээд яг тийм дулаан газруудад ингээд гадаа тэмдэглэнэ гэдэг бас их гоё л юм бэлээ. Тэгэ зарим газар бол одоо палм модч байх шиг тэгэ цас байхгүй. Тэгэл засгүй тийм газар ингээд нэг ёлкны ч юм уу нэг юм чимэгл олоод тавьцаа. Бас л энэ нөгөө дэлхийн хэмжээний баяр болсон. А тэгтэл нөгөө нэг яг үүсэл нь болохоор яхи харахгүй нэг энэ цаст газрын баяр байгаад үү. Тэр л их сонь юм бэл. Сая ярилцлагын өмнө бас хоорондоо зөвөр яриа сууж харсан шүү дээ. Крисмсийн баяр, шинэ оны баяр гэдээ бас нэг өөр юм явагдаад байна шүү дээ. Хүмүүс одоо Крисмсийн баярыг минь төрүүлж гэдэг юм би мессеж өгдөг ч юм уу те. Бас энэ хоёрын бас нэг юу хэлээ чи ялгааг. Яг хоо зөвөр одоо Григо бидний одоо энэ 2018 гэдэг бол яг манай тоол биш бид нар эн чинь нэг аргын тоол нь шүү дээ те. Тэгэд н Григори гэж хүний гаргасан тооллоор болохоор үндсэндээ 2018 жилийн өмнө Христийн одоо төсөн тооллоос ингээд явчихж байгаа юм л да. Тэгэд яг хуучны нөө нэг календар одоогийн календар ч бас ингээд наан цаа нарны югаар бас ингээд өөрчлөгдсөн байд. Юрд нэг өөрчлөгдөд байд. Тэрийг нь одоогийн бид нэр цаг тооллоор 2 сарын хэдэнд гэдэг үлээ. Нэг өдрийг 28 өдөртэй болгоод нарны юг ингээд хасаад байдаг байхгүй юу? Тэгж тэнцүүлдэг. А өмнө тэгж тэнцүүлдэггүй байхад нөө нэг өдөр одоо энэ од эднэр зөрөөдсэн болохоор 12 сарын 25 гэдгээр ингээд цоол нь явагдаад юм шиг байна.
А жишээл ингээд ортодокс гэдэг одоо энэ манай энэ орс, грек, мекуудын христийн шашинтууд болохоор нөө тэр цаг тооллын өөр югаар явдаг болохоор 1 сарын 8-нд одоо яг л энэ хооронд ингээд нэг зөрөө яваад байгаа юм байна. А яг нөө нэг он тоол гэдэг утгаараа одоо христтэй хамаагүй зур он тоол гэдэг нь болохоор яг энэ бидний одоогийн явуулаад байгаа энэ 12 сарын 31-ний өдөр тэгээ дараагийн тоол гэдгийг үзэх байхгүй. Тэгэхээр миний хувьд болохоор одоо 2014 онд нөө одоо тэр Панамд өөрөө Латин Америкийг Хойд Америкээс урагшаа ингээд бүх улсуудыг судлаад явж байгаа Панамд ирж байгаа. Тэгээд энэ чинь яг 12 сарын 31-ний өдөр баяраа тэмдэглээл 1 сарын 1-ний өдөр гарч яг тэр үйл явдал надад ерөөсөө санаас гардаг байхгүй шинэ жилд өгөхөөр яасан гэсэн чинь би харь нутагт байгаа Монгол байхгүй Монгол элчин сайд байхгүй тийм нутагт 1 сарын 1-нд босоод гараал юм авч итгэсэн чинь миний карт хагдцсан. Тэгээ яг л нөө 1 сарын 1-ээр карт хагдчихж байгаа шүү дээ. Тэгээ нэг тийм хүү байдал бас үүсчихсэн. Өөрөөр хэлбэл хүний нутагт ганц ч мөнгө байхгүй. Тэгээд тэгж нэг гацчихсан нэг тийм тохиол санаанд ортыг. За тэгээд тэр үед яв. Гэхдээ тэгэл Монгол руу захиал карта захиална гэхээр чинь 15 хоног дичээл тэгэл юунд Moneygram-аар мөнгө авъя гэхээр нэг шинэ жилийн амралт гээд 2 өдөр яг үнэ. Мөнгө авахгүй. Яг үнсэн 2-3 доллартай. Гэхдээ тэгэл учир нь олж байгаа юм шиг. Тэгэл нөх хүмүүс итгэлийг авч байгаа буудлын өрөөгөө за би энийгээ юу ячаар миний карт ингээд төчнгөө болцсон байна ирэх юм гээд өгч яг л зохицуулсан л да. Тэгтэл нөө нэг яг тийм мөнгөгүй болчихсоо бас гэсэн нэг картгүй болчихвэр. Тэгэд энийг юу гэж ойлгосон ихэр за яасны номдоо бичээд энэ нөө нэг картыг яг нөө он шилжилт гэдэг нь аялж уусна гэж бас байж та өөр усад шинжил тэмдэглэж байгаа юмс картаа сайшаалах хэрэгтэй юм байна шүү гэдэг бас сайн харахаар болох хэрэгтэй юм байна лээ. А энэ та нар та ярт юм билег болж ирсэн байгаа. За энэ ингээд за ингэч за оо шинэ ном биш үү? 5 дугаар батнаа. Оо ямар гоё. За зөв энэ ном болохоор яг хүмүүс нэг намайг бол нэг аялагч гэж их боддоо шүү дээ. Монголд ингээд хүмүүстэй яг уулзахаар намайг оо ингээд нэг аялагч залуу гэж ойлгоод өгдөг. Би болохоор олон улсын судлаач юм байхгүй. Тэгээ олон улсын судлаач миний хийж байгаа зүйл нь юу гэхээр нөө би олон улсын харилцаа төгсөж байхад манай сургуульд бол гол төлөв нөө нэг гадны судлаачдын ном бичдэг, бичлэгийг уншдаг. Тэгээ одоо өөрөөр хэлбэл англичуудын бичсэн, америкчуудын бичсэн, орсуудын бичсэн номыг манайхан орчуулад ч юм уу эсвэл манайхан уншсан хүмүүс нь Монгол оюутнуудаа ярьж өгж байгаа шүү дээ. Тийм үед би одоо байсан байхгүй одоо 90 оны үед гэж хэлээ л да. Тэгээ би юу гэж боддог байсан гэхээр ягаад бид нэр өөрсдөө юм номтой бийж болохгүй гэж. Тийм шүү дээ. Ягаад гэвэл Монгол хүн одоо гадаад улс орны судлаад бичих судалгаа шал өөр байхгүй. Ягаад гэвэл бидний нөгөө нэг ихтгэл бишрэл өөр, шашин шүтээн өөр, амьдралын хэм маяг өөр хүмүүс гадны хүний номоор амьдарч үзэх болохгүй юм байна гэдгийг би ойлгосон. Ягаад тэгэхээр одоо би зөндөөл болон гадны энэ аялагч, гадны энэ олон улс судлын номуудыг уншаад тэр хүмүүсийн нөө сэтгэлгээний тэр дотроо бичээстэй байгаа шүү дээ. Тэгээ тэр нь бидний хас тис өөр байхгүй. Одоо ингээл юу гэдэм сүлийн үуч гэж дээ нэг 50 60-аад оноос юм уу да. Манайд энэ нөө гадны философийн их өргөн дэлгэрүүлж эхэлсэн л дээ. Тэгэд манайхан нэг юм ойлгохгүй байгаа. Гадны философи гэдэг бол шаал өөр. Тийм шүү дээ. Ер нь шаал өөр юм шүү дээ. Одоо өөрөөр хэлбэл тэр хүмүүсийн нөгөө нэг энэ сүр сэтгэлгээ нь өөр байхгүй. Одоо шашин нь өөр. Тэ? Одоо жишээл христийн шашинтай хүмүүсийн философи гэдэг бол тэр хүмүүс чинь нөгөө нэг тэдний ертөнцийн эзэн хүнд зориулж энэ эргэн тойрны бүх юмыг бүтээж өгсөн юм аа. Тэ? Тэгэхээр энийг авч олно гэдэг ойлголтоо одоо төрж өссөн хүмүүс байгаа даа байхгүй юу? Тэгэхээр тэр хүмүүсийн ертөнцийг харж байгаа өнцөг А бид нар нөө тэнгэр шүтэнтэй хүмүүс чи бид нар бол дэлхийн ээж тэнгэр эцгийн энэ ивэлд ингэж амьдрдаг энэ бүх юм эргэн тойрны бүх юм амьд тий Тэг хүн гэдэг амтан бол бусад амьд юмд нэг юм аа гэдэг тийм нөө нэг өөр философитой хүний энэ хоёр философи таарахгүй байхгүй Тэгэхээр тэр хэрвээ тэр философи нь өөр байгаа бол тэр философи өөр хүний бичиж байгаа юм нь өөр байхгүй Тэг манайхан нөө нэг сүүлүүд одоо шүл гадны тийм германы философич ном англи философич яг үнээртэ тархируугаа буруу хог хийгээд байгаа байхгүй Тэг тэрийг нь өөрчлөхүүднээс л одоо ингээд Монгол сэтгэлгээ гэдэг чинь бид нар нүүдэлчин хүн гэдэг чинь нүгэд өгдөг хүн гэдэг утгаараа биш шүү дээ ерөөсөө л байгальтай ээлтэй хүнийг л хэлдэг шүү Тэр энэ хүнээс ингээд энэ нүүдэлчин хүний сэтгэлгээгээр тэнгэр шүтэнтэй хүний сэтгэлгээгээр дэлхий ямар байсан бэ гэдэг бичүүлдэгэд байгаа байхгүй Тэгэд энэ номууд бол одоо юу гэдэг манай тэр нөө нэг юуныс өдр төр болохоор амьдрахыг бол ерөөсөө 9 үед нэрээ сайнаар дуурсвал амьдрсан тооцсон гэдэг байхгүй. Зүгээр одоо нэг үеийн нэг амьдрсан юм уу ямар нэгэн эдлэл хөшлөлд иргэлсэн тэр бол нэг юм чухал биш. Зүгээр 9 үед нэрээ чи сайнаар дуусчих юм бол амьдрсан биш үү? Тэ? Тэгэхээр нөө бидний ерөөсөө гол зорилго тэр байхгүй. Тэгээ одоо энэ ном бол одоо би бол хувьдаа юу гэж бодож байгаа хэрэг 9 биш 1000 жилийн юм. Хичсэн. Өөрөөр хэл 1000 жилийн дараа энэ ном энэ өнөөдөр өнөө цагт Дэлхийг ингэж аймар судалсан хүн бас байхгүй л байхгүй. Ягагт бол
нөө нэг жинхэнэ яг нөө дай юм уу нэг газруудаар нь ороод бүх юм судалгаагаа бичээд ингэ үлдээгээд байгаа байхгүй. Дэлхийн нэг өдөр гэдэг би номыг аягүй сайн хамгийн сайн мэддэг. Тэгэхээр амаагүй хүмүүс бас үзэгчд ялангуяа аягүй сайн мэдж байгаа хэрэг тийм нөө дэлхийгэр одоо тойрсон гэдэг утгаар нь. Тэгэхээр дэлхийн нэг өдөр гэдэг номны талаар тэгээд тэнд орсон ерөөсөө бүхэл зүйл над ерөөсөө хараад ерөөсөө гайхамшигтай санагдсан л та. Би өөрөө яг тэгж аялдмаар санагдтал ерөөсөө. Тэр талаар бас сонсмор. Дэлхийн нэг өдөр болохоор одоо энэ дэлхийн боловсралтын бодлого нэгц үнсэн байгуулаг зориулж хийсэн ном байхгүй юу? Өөрөөр хэлбэл улс олгонд бид нэр ягаад Монгол ном улс олгоны боловсралтын хичээлийн програмд нь байж болохгүй гэж. Тэр тийм зориултаа хийсэн. Өөрөөр хэлбэл дэлхийн нэг өдөр гэж номыг нээсэн ямар ч үндэсний ямар ч улсын иргэн онгоолгод үүсэд чинь ингээд улс орнуудаараа улс орн нэр нь далбаатайгаа тэгээд англиад дэлхийн мөнгөн тэмдэгтүүдэ зургууд хаштайгаа дэлхийн сүм хийд мөргөлийн газрууд нь тэгээд дэлхийн унаа тээврүү дэлхийн хоолунд гэдэг ингээд бүх юм англиад хийсэн болохоор энэ одоогийн байдлын хамгийн тэн гоё тол бичиг болчихж байгаа байхгүй юу? Арай яг үнэ. Тэгээд энэ нь болохоор бас зорилго нь юу байсан бэ гэхээр яг ихний зорилго нь би бас тийм том хэмжээний ажил олно гэж өөрөө төсөөлөг байсан. Зөв ихэндээ болохоор би гэхдээ Монголын хүн болгон аялах боломж бол байхгүй яг амьдрал бол тийм шүү дээ. Гэхдээ Монголын аялч чадахгүй хөдөөний залуу зөв тэр номыг ингээд үзээд нээгээд үцхэд тэр олон мянган олон зуун мянган зураг дотроос дэлхий гэж юм байд юм байна. Тэ ийм улс орнууд байд юм байна. Тэ чинь дан зургууд хэдэн мянган зураг байгаа учраас ийм зүс царайтай ийм хувц хунартай ийм юутай байд юм байна гэдэг ойлголттой болчихсоо гэсэн тийм тол хийсэн байхгүй. Гэтэл ингээд сүулдэ бид нэр ингээд энийг боловсруунгүй болгоод үзээд сүулдэ ингээд энэ төслөө харсан чи дэлхийн нэг өдөр үндсэндээ бол дэлхийн хэмжээний ажил болсон юм байна. Өөрөөр хэлбэл бид нэр энийг одоо ингээд сайн дахиад сайн харилцалт билж хагаад дэлхийн санал болгоод олон улсын улс холгоны номын санд нь ингээд хөвлж гаргах тийм дан ажил болсон гэдэг сүулд мэдсэн л дээ. Одоо ингээд орон орныг сонирхол бас хэцүү штэ. Амаагийн хувьд одоо орон орныг тавирцсан. Тэгэхээр орон орны насхан гэвэл хэцүү. Урт ярьцлага болно. Тэгэхээр яг нэг юм онцлоод ярьцгаар өөрөө ч хөвт тийм ээ. Тэр орон тийм санагдсан шүү ч гэдэг юм тийм өргөмц онцлогтой орон ямар орон байв? За миний хувьд бол яг хуу одоогийн одоо судлахыг хүсэж байгаа улс бол одоо Казахстан. Яг бид нэр одоогийн хэлээр Казахстан гэж байгаа болш энэ бол Алтан Ордын улс шүү дээ. Тэгэл Алтан Ордын улс болохоор дотроо одоо олон ясны улс байгаа. Тэгээ би болохоор одоо Алтан Ордын улсын баруун талаас нь зүүн хэсгээр нь ингээд яваад утсан чинь яг л яхаа ярахгүй Монголд. Тэ одоо бид нар шиг л яг л угсаа нэгтэл хүмүүс шүү дээ. Зөвөр үндэс Монгол үндэстэн чинь 812 жилийн өмнө нэгдээд нэг үндэстэй болоход энэ дотор чинь өөр өөр хилтэй, өөр өөр шашинтай. Тэгтэл нүүдэлч авга аймаг үлээсэн шүү Тэнгэр шүтэнтэй тий. Тэ тэр бүх өмнөдийн одоо нэг нь ингээд арслан капитализм нөгөөх нь бас арслан капитализмор явсан. Нэг нь парламентэр нөгөөх нь ерөнхийлөгч засаглаа авж үлдсэн тий. Нэг нь одоо юу гэдэг энэ дотоодын хулгай дээрэмд ингээд автцсан. Нөгөөх нь болохоор хатуу хуулийн одоо юунд дэглэнд ингээд хадгалж үлдсэн гэдэг энэ хоёр жишээгээр хараад бид нарын 90 онд ингээд яг л хоёулаа адилхан социализмор явж исэн хоёр улс яаж хоёр салсан байна гэж харахаас сонирн байдаг л да. Тэгэхээр Казахстан бол миний хувьд бол бас одоо ялангуяа Монголын залуучууд бол аялахыг хүсвэл Казахстаныг бол сонирхох хэрэгтэй гэж бодож байгаа. Яг Монгол одоо үндсэндээ надад яг л бас таалагдсан гэхээр би Казахстан хүртлээ яг ингээд гудамжаар явход яахан харахгүй юм содон байгаад байгаа юм. Өөрөөр хэлбэл хаач очсон хүмүүс намайг энэ гадаад амьтан явж ийн л гэж харагдаад байгаа шүү дээ. Африкт ч байсан, Европт ч байсан тий. А Казахстанд орж ирээд Казахстанаас өмнө юунд ороод Халимгт ороод тий Казахстан хоёр жин залгаа ойролцоо болохоор энэ хоёр нутагт ороод ирсэн яг л нэг гэртэй байгаа юм шиг. Дотн сэтгэлд. Тий, өөрөөр хэлбэл ямар ч тийм гадны хүн гэж намайг тэгэл дэлгүүр мэлгүүрд ороо би орсооч яриад ингээд юм уу авсан ч гэсэн хүмүүс намайг гадаад хүмүүс шинэ гэж бодохоор тэр бол их гоё мэдрэмж авч ирсэн. Та ер нь хизэнээс дээлээ өмсөж эхэлсэн. Мэдээж Монгол хүн бол үндснийхээ хавцыг өмсдөг. Гэхдээ таны хувьд бол бүр өдөр тутамдаа байнгын өмсөж ер нь одоо фэйсбүүкээр ч тэр за дээлээ өмсөе гэж бас их сайхан уриалдаг. Өөрөө ч бас одоо ингээд дээл хавц дээл лоозон болгоод ингээд гоё харагдаж байна. Уг нь шинэ жилийн юм шиг цагаан сар ч юм шиг тий. Тийм дүр төрж байгаа. Тэгэхээр дээл хавцлын талаар бас ер нь хизэнээс өмсөж эхэлсэн бэ. Яг хөө дээл би бол багасаа л одоо имэдэр өсөн хүмүүс ихэнх нь дээлтэй байдаг шүү дээ тий. Дээлтэй нэг бүстэй бүсээ ингээд нэг орноос уяатай. Өөрөдөө миний багийн дурсамж бол тий шүү дээ тий. Хол явчихгүй. Тэгээ тэр үеэс л дээл бол миний хамгийн тордох та. Тэгээд яг нэг 10 жил байхад чи бид нар маш их гадны нөлөөнд бас байсан шүү дээ соёлын нөлөөнд.
Тэгэл пижак мижак өмсгөстэй гэдэг одоо яг ингэж хөцөлдөг тийм. Ингэж хөцөлдөг байсан юм. Тэгээд сүүлдээ болохоор ингээд пижак миний нөө нэг биеийг их барьдгийг мэддэг. Ба ер нь тийм тавгүй гэдэг шүү. Тавгүй тийм тав тухгүй нэг сонин санагддаг болоод одоо дээлтэ бол би маш гой тухтай. Тэгээд тэгтээ яг нөө нэг 2000 он манай хөртлөөд ерөөхдөө дээл бас хамаагүй өмсөж болохгүй. Ягаад бол нөө манай барууны соёл хит их нөлөөнд орсон. Дараа нь 90 оноос ч Америк нөлөө орсон. Тэгэл заавал пүүз өмсөх хэрэгтэй. Одоо юу гэдэг 90 оны дунд үе брэнд одоо 2000 оноос одны брэндийн үе боллоо шүү дээ. Би яг би чинь залуу хүмүүс чинь тэгэл мэдээж тэр нэг югаал дагна. Одоо нэг үе дагдаг нэг юм мэдэн шүү дээ. Тэгээд дагж л явж лээсэн. Гэхдээ дээлийг бол орлуулах юм байхгүй гэдэг бол би бол гэхдээ хүүд үедсэн дээл өмсчдэг тийм байсан л да. Тэгээд энэ сүлийн аялын дараа бол би ерөөсөө дээлэн салхаа байсан. Одоо энэ Америк, Канадаар бол би ингээд дээлтэй би нүүнө тийшээ өмнө явахтаа би нүүнө хүмүүсийн миний нэг гол зүйл чинь юу гэхээр гадны улс оронд Америкт очисон ч гэсэн ингээд хүмүүсийн дунд танигдахгүй явах хэрэгтэй байхгүй юу? Одоо эхний хоёр удаагийн аялдаа бол би дотор нь очиж байгаа байхгүй юу? Тэгэхээр намайг би зөвөрл тэр Америкийн нэг Америкийн нэг Аз, Америкийн нэг Юта л адилхан ингээд нэг хүн шиг байж байгаа байхгүй юу? Англиар адилхан яриад юм аа яг А сүүлийнх дээр сүүлийн хоёр аян дээр болохоор би ягаад нөө дээл өмсөх хэрэг ерөөс энэ хүмүүс Монгол дүнд ямар ханддаг юм бэ? Тэ тэгэхээр би ингээд яхан харахгүй дээл өмсөөл Монгол гутлаад өсөөд тэгээд ингээд явж эхэлсэн байхгүй Нью-Йорк хотоор одоо Чикаго хотоор Канада Торонто хотоор оо тэгээд би юу бол тэгээд тэрнээс хойш ерөөсө дээл гэдэг олстой бүр гайхамшигтай гоё юм байна гэсэн. Өөрөөр хэлбэл яг зөвөр залуу хүний хувьд ганц бие хүний хувьд эр хүний хувьд ч гэсэн тэг ингээд ингээд ярихад ингээд зөвөр баар олон нийтийн газар ороход ингээд хамгийн царайлаг охтууд нэрээ танилцаад өөртөө ингээд нэрээ танилцаад байхаар энэ бол миний хувьд бол сонирм болчихж байгаа байхгүй ягаад гэвэл уул нь бол байгалийн хөвлөөр бол бид нэр ингээд нэг тэг ингээд очиад танилцсан бас нэг уцрын болох гэж яаж нэг хилэм олох уу гэдэг тэг зовлонгүй болоод эхэлсэн байхгүй тэг дээрэс нь одоо юу гэдэг энэ гутал эднэртэй ингээд гадуур Канад манадын хүүтэн үйл мүлээр явж байхад бол тэр хавийн хүмүүс хоноос өөртөө гүйж ирээд тэг ингээд бүр ингээд зөөрл энэ гутлын тухай яриад хаа наавж болох вэ гэдэг надаас бүр ингэ асуусан. Тэр тохиол маш олоо. Тэгээ манай найз майз хүртэл ирээд нартай явууд бүр ингэ сүулт гайхсан байхгүй. Оо Монголын хувьд ийм сонир байд юм уу гээд. Тэ одоо юу гэдэг би хэрвээ ингэ Gucci, Versace ингээл лаг брэнд өмссөн байхад хинч над дээр гүйж ирээд танилцээд энэ гутлын чинь үзье, барьж үзье гэж ингэ миний доош. Энэ Gucci юу гэж юм бол тэгэхгүй байхгүй юу. Тийм байхгүй. Тэгтэл энэ гутал тэгээд яг зөөр бүр ингэ тэдний анхаарал нь юунд татчихэ нөхөр нэгт энэ handmade одоо баруун өндөр өгшөлтэй орнд бол handmade буюу гараар хийсэн гэдэг одоо яг нэг хүн зорч хийсэн гэдэг хувц хунаар бол хамгийн үнэтэй тий дээрэс нь энэ нөө нэг ингээд хээ уулз муулзыг хараад ингээд ийм гутал тэнд нар амьдралаа үзээгүй л байгаа байхгүй яг үнэ яг тийм байгаа тий дээрэс нь миний зөвхөр энэ гутал одоо өвлө энэ гутлыг энэ бол монголын зөв зах дээр байдаг монголчууд одоо энийг өмсөхгүй годон модон ч юм өөр гутал мутал авч брэнд мэнд аваад байгаа шүү дээ үнэ хэрэгтэй энэ хамгийн нас гутал байгаа байхгүй тий зөвхөн нэг гутал хийсэн материалаар Одоо юу гэдэг барууны 2 3 гутал ч тань. Тэ өөрөө л нөгөө нэг юмтай хүн юмараа зодож ийн гэдэг чинь багад байх. Тэгээ одоо бүр монголчууд маань эртээс энэ гутал гутлаа одоо яг л монгол гутал гэхээр тухайн одоо дэлхийн хөрс шороо тэ цэцэг ногоо тэрийг хүртэл ингээд одоо ийм ээтэн ухраас бүр гимтэхгүйгээр тэ тэгээд ч хүртэл хийсэн байхгүй. Тэгээ би нөгөө нэг одоо энэ чинь нөгөө тэнгэрчтэн хүмүүс ийм байгаа шүү дээ. Яг нөгөө дэлхийн ээжэг сэндэлэхгүйгээд тэгээ би энийг ингээд бас хэлж өгдөг байхгүй хүмүүс бид нар бол тэнгэрчтэн хүмүүс болохоор тэнгэрчтэн бол шашин биш ээ. Тэгээ энэ зүгээр л дэлхийн ээжэ хайрлах маш энгийн юм шүтэ юм аа. Тэгээ бид нар ингээд шүтдэг учраас уртлаа ингээд өргөдөө энэ зүлэг ногоо гимтэчихвээгээд тэгээ шүтчихэж шүү дээ. Тэгэл гутлан дээр ярахад тэгэл. Тэгээд гутлаас өөр одоо бид нар ингээд гадны хүмүүст ингээд ярил суугаад гутлаас дээш яриа баг явдгүй шүү дээ. Тэгэл бүр ингээд энэ тэгэл бүгд ерөөс ангаастай энэ ингээд. За тэгээд нөгөө зарим хүмүүс ингээд айл мэл дохорч ингээд энэ одоо энэ Аймстай шүү дээ ингээд. Аймс гэдэг монгол хэлээр бол одоо энэ дотрох одоо юг нь хэлээд байгаа шүү дээ. Тэгэд гадныхын тайлбарлал Аймсад Аймстайгаа явуулаад орлоо. За тэгэл яг шүтдэг. Танаас ямар сонь соёл өргөнчлөө гэд. Ягд дүүл нөгөө хэд чи гутлаа дайлахаар нөө нарийнхан амьсд хүлэн даарчлаа гэж штэ. Шал юм чи тэ. Тэгэхэд би ингээд бүр ингээд бүр гутлаа дайлаад байгаад. Тэгэхэд би ингээд гутлал юм байна. За дээл бол ингээд жишээлбэл би энэ шин бол ингээд нөгөө гангараад байгаа даа биш. Нэгт би нөгөө би өвдсөн байгаа учраас дулаахан байх хэрэгтэй. Тэгэ дулаахан байх одоо ингээд яг би зүгээр залуу байхдаа залуу хүн болгоно л аав ээж эмээ хүүг сонсдог штэ. Тэ залуу ухраас тийм шүү. Заавал нэг эсрэг байх хэрэгтэй гэж нэг тийм нэг юм эсрэгүүний нэг юм ойлголт залуучууд бид нар байдаг шүү дээ. Би бол өөрөө тэргээ санаад байгаа байхгүй. Тэгтэл ингээд одоо ингээд бодоод байхад бидний өвөгдөөс өрд ахмадууд ягаад өвдгөө битээ дааруулаа. Тэ өвдөг даар доороосоо битээ даар өвдгөө битээ даарвал
нурууга бити дааруул гэдэг байгаа хэлээд байгаа юм нь өнөөдөр яг ингээд хүмүүсийн одоо эрүүл мэндийн дээр харагдаад байгаа байхгүй тий одоо зөндөө олон хүмүүс өвдөд байгаа гол шалтгаан бол одоо жишээлбэл ингээд өмнө бол юу гэдэг бид нөр бол ингэж ярьдаг байсан байхгүй ингээд европын хойд европын хүмүүс нь нэг 40 гараад ирчүүд нь ингээд нэг шээсээ барьчих болчих тийм аа гээл тий ягаад тэгвэл нөө тэнд нар өвдгөө юугаар дааруулдаг гэж бид нэр ярьдаг байсан чинь өнөөдөр Монголд яг тийм байд бий болж эхэлж байгаа байхгүй. Өөрөөр хэл бид нар одоо өвдгээ дааруулаад эхэлж байгаа, нурууга дааруулаад эхэлж байгаа шүү дээ. Одоо энэ ганган мангийн богино хүрчиг Монголын өвөл мод хамаагүй шүү дээ. Тэгээ Монголын өвөл бол мод бол ерөөсөө мод гэж яхих байхгүй. Монголын өвөл бол хамгийн гол нь нурууга дааруулж болохгүй. Одоо энэ гэл бид нар энийгээ хийгээд байгаа чинь энэ өвөл нурууга дааруулахгүй байгаа гэл нэг шин шүү дээ. Тэгээд хөгчүүд юу хэлж байгаа нөхөр эрдэн хүний амьдрал ингээд хүн төрсэн цагаас одоо нэг юм хуцаа ингэж байдаг. Одоо аав ээж эмээ өвгөн гамтай байсан бол одоо юу гэдэг нэг 90 наслан 100 наслан ч юм уу тий. Тэгэл тухайн хүн өөрөө ихэр гамтай байна гэдгээсээ нөгөө нэг өдрөөр тий нас нь гэл яваалгаа шүү дээ тий. А дээрэс нь хамгийн аймар нь ч өвдөн гэдэг нь бас аймар өвдөн шүү дээ. Тэг хэрвээ ингэж гамгүй байх юм бол нус насны төгсөлд нь сайхан байж явах хэвээр байдал өвдөө шаналаад бустайгаа заваагаад байж болохгүй шүү. Тэгэхээр тэр өнөөдрөөс ингэж ойлгох хэрэгтэй болчих жоох. Тэг би болохоор ингэж яг зөвөр олон нийтэд нөгөө нэг дуугаа хөрөгдөг хүний үед болохоор энэ дээлэн өмсөе гэдэг нь энэ дулаахан байх хэрэгтэй. Тэгээ юу мод сотомгоо эрүүл байх хэрэгтэй. Наслах хэрэгтэй. Тэр утгаар нь. Тэгээд энэ чинь ингээд гоё байгаа байхгүй юу? Одоо гадаа ийм хөтөн багт чинь би бол ингээд гадаа зүгээр сайхан баг цаг 2 3 цагаарч. Тэгээд доороос даарна гэсэн ойлголт. Тэгээд би ингээд гадны хүмүүс чинь энийг үзүүлж байгаа шүү дээ. Эднэр чинь нөө миний гутал чинь яран сэтгэл болчихоор энийг тайлбарлаж үзүүлэл энэ доороо эдээр нь эсгэ. Баара тий. Дээрээс миний аавс эдээр нь эсгэ. Хамаараа эдээр нь эсгэ. Эсгий гэдэг чинь ямар нэгэн тийм нэг одоо энэ палцмаас одоо пиавер мяавер тийм юм биш. Тэгээ даав мавч биш. Эсгий одоо Монголын асах жарыг гэж би нэг амар тайлбарлаж ярьдаг. Тэгэл ерөөсө тэрнээс хойш надад одоо энэ гутлыг авъя гэсэн захиалга амар их өгдөг. Тэгээ би нэг фэйсбүүк дээр Амай Монгол гутал гэдэг би тийм нэг пэйж хийгээд юм кампан байгуулах гэж бодож байгаа юм. Ягд бол ийм том зах зээл дэлхийд байгаад байгаа байхгүй юу? Монголын юм сонирсон. Тий ягд тэгэл одоо ингээд баруун баруунд чинь их Америк Америк н хаустай хүмүүс. Одоо ингээл гадаа гармаар болон бодол гутлаа үдээл мүдээл ингээл төгшдөг байхгүй. Би зөвхөн дүг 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 гэл хардаа тэ гадаа байж байгаа буцаад ингээл ороод ирнэ. Үнэхээр яг ингээд нэг юмыг нэг гоё хийн, бид амар хийн, бид эрүүл саруул хийн гэдэг чинь тэгээд би нэг хүмүүс тэгж тайлбарлаад байхгүй. Гэ олон мянган жилийн одоо түүх олон мянган жилийн түүх гэдэг юм чинь ийм байд юм аа гэх хэл тэгэл ангаад шít. Тэгээд тэдний одоо барууны ингээд юмтай харьцуул энэ хоёрыг харьцуулахаас нь одоо бүр сүулдэ бүр павераар гутал мотал хийж шээ. Тэгэхээр чинь павер чинь өөрөө нөө нэг нэвтэс гаргаж авдаг хүлддэг материал байхгүй юу? Тийм шүү. Тэгэхээр хүлддэг материал гэдэг чинь тэгэл даарах юм өвдгэн шин шít. А тэрийг хийж байгаа юм бол тэрийг бодохгүй шít. Тэрийг хийж байгаа юм бол тэрийг зарад мөнгө хийж бодно. А Монгол хүн чинь бол энийг хийж байгаа хүн ч гэсэн ингээд энийг хэрэгжилж байгаа хүн дулаахан байгаасаа гэдэг хандлагатайгаар тэгээд дээрэс нь энийг ингээд бүр маш их ойдталтай. Энэ бол одоо би энийг өмсөн ш дараагийн үед ч үгж болохоор тийм байх юм шүү дээ. Хийж байгаа байхгүй. Тэгэхээр ийм л соёл өнгөчлөх хүмүүс бид нар байгаад байгаа байхгүй. Тэгэл одоо жишээл энийг энэ малгайтайгаа би бас Канадад ингээд явж байгаа юм аа. Тэгээд яг нөгөө нэг өндөр хөгжтэй орнууд чинь ийм ангийн юм нэг бас их юу яадаг. Аа жоохон цээрлдэг. Тэгээд энэ амт нь ягд бол нөгөө сүүлийн үед амтдык одоо ингээд нэг зовоогоод одоо юм хашаа машаа тийжээгээд ингээд байгаа шүү дээ. Булган булгыг тий. А тэгтэл ингээд би болохоор Монгол хүн. Тэгэхээр намайг юу ч оролдохгүй байгаа хэрэггүй. Тэг ягаад гэвэл би бол ингээд байгалаараа амьдрдаг. Манай байгалийн энэ юмд бол энэ байгалийн жамаараа ингээд бид нар ингээд анг өрөө бол ингээд байдаг зүйл те. Тэгээд ингээд хийсэн юм аа гэд. Тэг би ингээд энэ air condition гэдэг энийг тайлбарладаг хэрэггүй. Тэг ягаад гэвэл энэ бол халуун. Өвөл бол хамгийн гол нь дулаахан байх. Тэгтээ ингээд энэ нөгөө толгой бас хэд халтаас хамгаалаад энэ condition энийг ингээд тааруулна. Өөрөөр хэлбэл нөгөө нэг малгай чинь ингээд олон size байд юм аа тий. Баруунд ч одоо ингээд size таарах бол өнгөрөөс энэ бол ингээд бүх size-аараа байна. Тэгэл ингээд яг ингээд бидний ерөөсөө ингээд зөвхөн манай хувцаар гэж яхад ямар хэмжээний юм тайлбарлаад манай соёл уурлаг одоо хүмүүс бүгд бүр ярих юм байхгүй болчихж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тийм л тийм соёл иргэншлийн хүмүүс одоо ингээд одоо бол байгаад байгаа байхгүй. 2000 size-та air condition-тэй малгай өмсөж шүү дээ. Тийм дээ бүх юм. Тэгэд энэ чинь нөгөө нэг бүх юм ингэ тооцоолж хийдэг хүмүүс гэдэг чинь маш сонирхол байгаа. Тэгээд яг гэвэл ямар нэг юм нөө удаан хугацааны түүхийг давхаар нөө давж чадахгүй юмнууд нь угаасаа тэгэл арилцсан. Бидний түүх нь чинь юм бас алга болсон юм зөндөл байгаа шүү дээ. Тэгээд хэрэггүй болоо тий. Гэхдээ хэрэгтэй юм болгоно ингээд үлдээ цаашаа өвлүүлэгдэд явж байгаа хэрэг. Одоо сая хүмүүс ингээд Монголд ирээд би яг үндсэндээ сая нэг жил ингээд яг доктортой ингээд нэг амьдралыг үзэж байгаа хэрэг. Тэгэл хүмүүс маш их бухимдал Монгол ерөөсөө муу л байна. Монголоос л явъя л гэдэг байгаа.
Тэгээ би ингээд гадаадад очсон монгол хүмүүстээ бас уулзаад байгаа шүү дээ. Тэр хүмүүс болохоор гоё монгол ч ямар гоё байсан юм бэ гэдэг тэгээд байгаа байхгүй юу. Ягд бол эн чи одоо ингээд байр маяг зарал явцсан хүмүүс өндөө байна. Тэгээ гадаад очсон. Тэнгэл гадаадсан тэгээл одоо яг үндэ хэлэхэд монголд байгаа шиг ийм амар амгалан, монголд байгаа шиг ийм гоё хоол, монголд байгаа шиг ийм гоё байгаль, ийм гоё тэгээ дээрэс нь гэр бүл дотны хүмүүстэйгээ тэгээ хүн болгонтой монгол хэлээр яриад ойлгуулсан. Яг үнэ би наадхан шилгэв. Би одоо сүулдэ ингээд нэг бүр ингээд юу яадаг байсан юм чинь эхний аян чинь би баруун 4 жил харс авсан байхгүй. Тэгээ 3 жил баг өнгөрөөд эхлэн гуут ингээд би н өөрөө ямар хэлээр ярьж байгаа мэдхэ болоод ягд бол өдр болгон 7 хоног болгон өөр уус өөр хэл өөр хэлээр сайн байна уу гэж эхлээл бүх юм өөр болоод эхэлж байгаа шүү дээ. Тэгэл ингээд зөв монгол хэлээр л ярих юмсаа гэл ингээд монголоор ярьдаг хүн байгаасаа гэл ингээд тэгэл нэг хүнтэй монгол хүнтэй таарсан чинь бүр ингээд гэзээ өөр тэр гарч байгаа авиа бол миний дотор ингээд юм дүрс бол бууж ирээд тэгэл тиймэр гоё болт юм байл. Тэгэл би бодож ирсэн. Тэгэд яг зөв сүулт ингээд одоогийн дүүнэрийн ярьж байгаа монгол хэлч байгаа монгол хипхоп бид нэр үжээл тэгэл Орс хэлний нөлөө мөлөө кирилл үсгээр ингээд бид нар ингээд нэг хэлээр нэг өнгөөр ярьдаг болсон шүү дээ. Гэтэл ингээд имээ өвөнэрийн ахмадын хүмүүсийн яриа сонсох нь ингээд гоё юм. Уянлаг зөөлн тээ. Ингээд аа ингээд аа ингээд ингэж гоё яриад байгаа юм. Тэгэл тиймэрхүү юмнуудаа бид нар яг жоохон гээж ин гэхдээ буцаагаас хэрэгэлч болно шүү дээ. Яг тэг юм биш шүү. Нэрээ бүр ингээд монголоор бүр ингээд сүултээ ингээд бүр юм хэлмээр санагдаад ойлгодог хүн бол байгаасаа гэж бүр хэлмээр санагдах хүртлэх үе байд юм биш шүү нэрээ тээ. Тэгэл Одоо бид нэр 90 оны хямралаас хойш одоо ингээд баг 100 200 гаруй мянган монгол хүн гадаад ингээд яг энэ зовлон туулж шít. Би бол сая 11 жил ингээд бадарчилж явлаа шít. Тэгээ би ойлгосон байх. Бөө хүний нутагт хүний хүмүүстэй байж хүний хим маягаар байна гэдэг ч юмстэй бүр ямар амар хэцүү юм бэ те. Тэгээ одоо би бол удаа магадгүй Монголд байгаа хамгийн аз жаргалтай хүн. Тэ одоо яг би ингээд өвдсөн байгаад хүмүүс авал намаа ингээд хараад одоо яг өрөвдөж байгаа л тэгээд яа нү би нүцсэн а би болохоор тийм биш байгаа шүү би бол нөгөө нэг цаг амьдарч байгаа нэг цаг нэг өдөр нэг хорон болгоноор би баярлж байгаа дээрээс би Монголд байгаа ийм дэлхийн деважин тэгээд деважин гэд яг хэлээд байгаа ихээр гадны хүмүүсүүд бас деважин байхгүй би ингээд ямар нэг улсын аялаг шиг одоо ингээд улс орон ч ингээд амар олон бүлгийн хүмүүс байгаа шүү тэ зөвхөн ингээд өөрөө хаалаа бодоод явж байгаа нэг хүмүүс байхад тэр улсын боловсрсон хүмүүс нь байгаа Тэр үлсийн нээлттэй сэтгдэг аялж явдаг хүмүүс байгаа тийм. Би болохоор бүх улсуудын аялагч нартай голцвол ингээд уулзж байгаа байхгүй юу? Одоо бид нар шин буудлуудад таарна, гадуур явахдаа дандаа л аялагчтай цуг нийлж байгаа. Тэгээд ингээд тэд нартай суугаад юм байхад тэд нар нам Монгол гэж мэдээл дандаа хангадаг. Яруус би ингээд өө Монгол юм уу гэж надруу муухаарсангаас тохиол байхгүй. Дандаа ингээд хоо гээл тэгэл танаа улс руу очих юмсан танаа улс бол Гэтэ нөө танаа бас амар очиход үнтэй. Монголч нэг бас энэ дэлхийн хязгаар учраас очих онгоцны билет мэлэд үнтэй. Таиланд руу явахад 200 доллараар явахад Монгол руу нэг 1400 доллар ч юм уу тий. Тэгэхээр нөө нэг явж чадах хүмүүсийн тоо амар бага шүү. А тэр нь нөгөө талаар Монголыг ийм хүмүүсийн оюун ухаанд нэг юм юу болгоцсон байгаа хэвгүй. Ийм мөрөөдлийн тэм газар. Тэгэл нөө нэг зурагт кино миньдээр Монгол гэхээр одоо энэ хээр талаар мойр унж байгаа тий. Тэр байгаль, говь, тэмээ тий. Ердөө тэр ойлголт энэ хүмүүсийн оюун ухаанд нь ингээд гой сууц Тэгэл намайг хараад бид нар юу хардаг гэхээр тэдний нүүнэг ойлголт бид нар одоо өмнө энэ капитализмыг 90 оноос өмнө мэддгүй байж байгаа сая капитализмд ороод үндсэндээ 2000 оноос одоо 2010 оноос лизинг гэдэг систем ороод одоо л бид нар Америк шиг болж эхэллээ шүү дээ тий хэн болгон ийм өртөө тий 10 жилийн 20 жилийн ингээд хаашаач юу шиж чадахгүй одоо л бид нар ингээд өө энэ ингээд гоё гэр бүлээрээ сараар ингээд хөдөө явах ямар гоё байсан тий. Скол одоо гэр бүлээр явах ямар ч арга байхгүй шээ. Ягд бол эхнэр нөхөр юм аав ээж бүгд ажил өөр цагуудад амарч тий. Өөр цагт одоо юу яадаг болчиход байгаа шээ. Гэтэл ингээд энэ нөө нэг үргүү ус орон ямар гоё байсан бэ гэдэг одоо л ойлгож байгаа. Гэтэл ингээд нүүдэлчтэй бас бид нэр ингээд яг одоо жоохон өрөнд орцсон. Гэтэл нүүдэлчд бол гээс гарч шээ. Тий. Тэгээ нүүдэлчийн амьдрал гэдэг бол шал өөр амьдрал амьдраад байгаа байхгүй бүр. Тийм л юм байна даа гэрнэ. Хотын ингээд яг би тэрийг энэ хотын соёлыг бол би нэг 2000 Өмнө нь бол яг бид нар бүгдээрээ л хотын соёлыг шүтдэг байсан шүү дээ. Тэ өндөр төнгөр тулсан баярлаг та ямар гоё юм бэ мэ гэж ингэж боддог байсан. Тэгээ би 2001 онд ах Японд явж амьдарч үзчихсэн аахгүй Токиод. Тэгээ тэр өдөр би тэр үед би ингээд аа хот гэдэг чинь нэг юм байд юм байна. Ирээдүй тэ одоо хэрвээ ингээд эн чинь хөгжлөө эволюц л аахгүй юу? Тэ манайх ингээд хөгжөөд одоо 100 жилийн 1000 жилийн дараа ч хэд ч юм бэ тэ ийм болох юм байна. Ийм бол гоё шиг нэр тэг яг гэдэг нь нар байхгүй тэг агаар байхгүй тэг ингээд ийм цементэн дунд ингэж амьдрах бол дэмий юм байна. Тэгээд би тэр Японд явж ирсний дараа Монголдо ирээд би шал өөр Монголоо хардаг байсан байхгүй. Монголын хөдөөгөр аялдаг тэг зөөр ингээд юм хүссэн газар майхнаа тавиад ямар ч айц байхгүй. Одоо хин нэгэн буута ирээд буутчихсан тийм айцгүй
дэлхийн цорын бараг 3 4 хүн улсын нэг байхгүй юу? Бол айцгүй улс шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд тийм улсад амьдарч явах юм гоё юм бэ гэж бодож байгаа юм байна. Тэгээд ингээл хэдийн ирээний хүн ердөө юм хэдийн ирээний гадаадыг үүсэх тусмаа Монголоо улам хайртай болд юм байна. Одоо ялангуяа тэрийг бол одоо гадаад явж үзсэн хүн болгом мэддэг. А гадаад явж үзээгүй хүн оо Монгол л муу байна. Монголоос гарлаа. Гадаад явуул гоё явъя гэж. Нөгөө кинон дээр нь бүх юм гоё харагдаад байгаа. Яг үнэндээ хэлэхэд гадаад очил тэгээд боолын юм шиг л амьдрин шүү дээ. Бичиг баримтын асуудалтай. Тэгэл байнгын гадуурхал, байнгын одоо дээрлхүүж, байнгын одоо юунд те. Хүний нутаг тэгж амьдрин шүү дээ. Тэрийг ерөөсө бодохгүй. Тэгэл нөгөө кино нөгөө багаас юм тарх, соёлын тарх угаалгын л нөгөө одоо үрд үнгэж хэлэх юм да. Тэгэл багааса тийм мөцсөн одоо манай 90 оноос хойшийн залуучууд бол ингээл гадаад очиход ерөөсө энэ гоё маш өнөө гоё хаан шиг бодоод тий. Тэгэл гадаад очин гутлаа нэг ихний 2 сар 3 сараас ерөөхдөө тэгэл нам цохиулж байгаа байхгүй юу та. Яаж тэ буруу юу гэж. Одоогийн монголчууд маань юу гэдгийг байгаль зүйлээ бодит зүйлэр их амьдралдаа бухимдуулж гэдэг юм уу? Дор дороо өөрөө өөртөө амьдралыг болгоод иймэрхүү хүм маягтай амьдарч шүү дээ тий. Тэгээ энийг ба та бас таны сэтгэлээс ямар байдаг вэ? Сайн хүртэл өвдөд хүн ирэхээр өөрийн аймнаас эрүүл мэндэд ямар хүн цэнтэй байна гэдэг хүн өөрийн нөгөө биеэр үдчижил хүн энэ болгоныг мэдрэн штэ тэ. Тэгэхээр бид бүхэн яг одоо байгаа зүйл эх орондоо хайртагдгаа хэрнээ байгаа муу сайхан бүх зүйлээ одоо хүлэн зөвшөөрөөд хайрлах ёстой юм уу? Юу нь яах ёстой юм? Энд дээр та сэтгэлээ яриач. Аа миний хувьд болохоор одоо би чинь одоо тусгай бэлтгэлийг одоо нэг юм бас л олон бүлгийн төрлийн хүмүүс байгаа шүү дээ. Одоо телевизийн хүмүүс гэж айтлахаа. Намаг бас ингээ багаас бэлдсэн байхгүй. Ерөөсөө л сургууль одоо их сургууль тий тэгээд эргэн тойрны Монголын бүх шилдэг сэхэтнүүд ирээл надад үгээ хэлээл сургаалаа айлдаа л яваад байгаа шүү дээ. Тий. Тэгэд намаг юунд бэлддэг байсан бэ гэхээр миний ерөөсөө амьдралын гол утга учир бол одоо ч би тийм ихтэй. Ерөөсөө л их ороо. Тийм би бол ингээд юу гэдэг би нэг өөрөө нэг гоё баяж чи гэсэн надад тийм сонирхол байхгүй. Тэ миний бол хамгийн гол их юм одоо энэ саяны энэ дэлхийг тойрох гэдэг чинь гол санаа бол хамгийн хол нутагт Монгол улсынхаа далбайг мандуулаад яваад байгаа байхгүй юу. Өөрөөр хэлбэл өнөөдөр дэлхийд 7 тэрбум хүн байхад начиг ийм зам туулж чадах хүн байхгүй байгаа байхгүй юу. Дайнд ажин мажин Конгогийн ширэнгөө галхад гарцсан хүн гэхэд нутгийн хүмүүс явахгүй байгаа даа. Тэгэхээр би ганцаараа алхаа ярьж байгаа байхгүй юу. Тэгэхээр энийг хийж байгаа гол зорилго юу вэ гэхээр за энэ Монголынхаа төлөө л гэсэн тийм ихтгэл өшөөрөл байхгүй юу. Тэгээ би ингэдэг ганцаараа тийм биш. Би ягаад тэрийг ойлгосон гэхээр ажиллаж байгаад ингээл Испанд бас байсан юм аа залуучуудаа тэдний залуучуудаа уулзж байгаа л блог үзүүлэхгүй юу. Тэсэн чи тэд нэр ингээд миний нөгөө блог доор ингээд маш олон комментүүд өгдөг. Тэр энэ комментүүд нь орчуулаад өгөхгүй юу. Тэгэхээр би ингээл нөгөө залуучуудын минь хүмүүсийн бичсэн минь орчуулсан чи тэд нэр ингээд тэгнэ. Хөөш та нарыг ямар амар их орон чи юм бэ гинэ. Тэ? Тэгээд тэр өгүүлбэр надаа юу бодод дуулсан гэсэн чи нэрээ би ингээд бодоод тэдний ингээд вебсайтууд нь юм уу Америкуудын вебсайт нь тэд нар хизээш улс орноо хөгжүүлэхин төлөө ингээд инх юмсаа тэх юмсаа гэсэн тийм багц орч биш тийм яг их оронч байгаа байх л да гэтээ нүүн тийм их санаа зовсон тэр шиг ингээд нэг юм зүрх сэтгэлээ зориулсан биш байгаа байх. Нөгөө урсгалаараа л тийм болон нүс гэд ч юм уу тэгээд яг тэд нар юмаа хийцэн болоод тийм байж магадгүй л дээ. А манайх болохоор хүн болгоо тийм ингээд доор ингээд манай улсаа ингээд юмсаа бүр тэгээд одоо өгүүлбэрийн бүтцээр нь одоо за энэ нэг 18-та хүн байна. За харин энэ бол нэг 60-та хүн байна гэдэг мэддэгдэн шүү дээ өгүүлбэрийн тий. Тэгээ тэрийг нь би ингээд хүмүүс тайлбарлуулсан бол бүгдээрээ гайхад байгаа хэрэггүй. Та нар ингээд бүр амар их орон ч юм биш тэгээд. Тэгээ тэрнээс хойш би ингээд юг ойлгосон гэхээр аа монголчууд ч маш их орон ч хүмүүс байд юм байна. А өмнө бол би тэгж бодохгүй байгаа шүү. Өмнө бид нар чинь энчээ байхдаа бүгдээрээ л их орон гэж ярьдаг болохоор угаасаа л ийм байдаг гэж боттол дэлхийн ус орнууд тийм биш байгаад байгаа хэрэггүй. Тэгээд дээрэс нь ингээд одоо энэ миний энэ олон жилийн хийж байгаа гол ажил бол ерөөсөө л Монгол улсаа нэгдүгээр ус болгоносон. Тийм зоригтой байхгүй. Тэр нөө нэг би өөрөө байглаас нь азрах гэж одоо байдаг ш зүргийн азрах нь байхгүй. Одоо залууч ангидаач ингээд юм дагуулдаг хүмүүс өдөөш төрүүлж зам гаргадаг. Би тэр нь байхгүй. Тэгээ миний гол зорилго юу исэн бэ гэдэг ингээд яг ингээд энэ бүх хугацаанд батсан ч ерөөсөө Монгол улсаа нэгт болгоно. Тэгэл тэрний төлөө л ажиллаад байгаа байхгүй. Тэгээ тийм болгоно гэдэг тэн гутлаа ингээд учиргүй хүн болгоно л ингээд төр засаг руу ингээд одоо юу гэдэг дайраад ингээд авах биш ном гаргаад эхлээд соён гэрүүлэх яг үнэ эхлээд энэ номыг уншсан аа дэлхийд ийм ус орнууд байд юм байна дайдан чин гэж байд юм байна зарим ус орн байгалаас сүйтгэд байр баахгүй л гайцсан юм байна тий бид нар бол одоо энэ ч явж байгаа юм байна гэдэг ойлголтын нөхөнд бол одоо ингээд 5 ном 6 9 ном гарах гэдэг байгаа байхгүй а дараагийн ажил дээр нь болохоор энэ нийгмийн зохион байгуулалтын өөрчлөлтүүдийг хийх хэрэгтэй одоо өөрөөр хэлбэл миний гол хийсэн зүйл хүмүүс ягаад намайг нөө нэг аялагч гэж эндүүрээд байдаг гэхээр би болохоор нэг энэ гадаад улс оронд очиод тэр улсынхын төвн захын бүх юм нь сутлаад байгаа байхгүй хүмүүстэй нуулзаад номыг уншаад судрууд нь ингээд ороо тий
Тэгээ тэр улсынхын бүтцийн судлаад байгаа байхгүй юу? Тэ ван засаглал нь ямар байдیں۔ Арчлан капиталист засаглал нь ямар байдیں۔ Арчлан социалист засаглал нь ямар байдیں۔ Голдоо одоо ерөнхийлөгчийн засаглал парламентаас нь юугаар ялгаатай? Дарангуйлагчийн засаглал нь юу вэ? Энэ доторх нэг үндсэн хууль юмнуудыг ингээд судалж хагаад манай тохирсон юм нь олцоод байгаа байхгүй юу? Тэ тэгэд энийг хүмүүс төрөхийн тулд хүмүүс эхлээд нэг юм суур нь бэлэн байх хэрэгтэй. Аа яг үн. Тэ тэр суур нь болохоор энэ ном байхгүй юу? Одоо үндсэндээ одоо би нөгөө нэг 2000 онд ч 2000 шээ. За үндсэндээ 96 оноос нэг ажил хийж эхэлсэн байхгүй. 96 онд би радиод орж ирээд Монголд анх шүнээ радио. Одоо өөрөө тухайн үед 2-3 FM-тэй. Тэгээд хэдгээр 2-3 зурагттай байсан. Бүгд 12 цагаас хаадаг байсан. Тэгэхэд би анх удаа 12-оос хоош унтаагүй хүмүүс оруулаад 3 цаг хүртэл эфирийг хийх санаа гаргаж ирээд анхны тийм эфирүүд Монголд FM гаргаж эхэлжээс байхгүй. Тэр өөрөө ингээд хөдөлж мөдөлдөг байсан. Тэгээд 2000 онд соёл урлаг гэдэг салбарт орж ирээд тэгээд электро хөгжим, клубын соёл гэж нэвтрүүлээд гэхдээ энэний цаа зориг нь ердөө энэ компьютерийн хөгжим гэдэг нэг орсон байхгүй. Өөрөөр хэлбэл тэрнээс өмнө болохоор ингээд хөгжим гэдэг бол заавал ингээд 100 хөгжим, хөгжим бүжиг төгссөн байх хэвээр юм уу, суйс төгссөн байх хэвээр. Тэгээд заавал юм хөгжим одоо ингээд тэ баян тоглох, төгөлдөр тоглох хэвээр, юу тоглох хэвээр гэдэг байсан бол би болохоор компьютер дээр ингээд хөгжим зохиож болох юм байшаа гэдэг. Тэгэд компьютер дээр симфон дайны хөгжмийг гаргаж ирээд 2-3 цамаг гаргаад ингээд гаргацсан байхгүй. Тэр нөгөө нэг маш хурдан юмд ингээд ороод хийх юм хийсэн болохоор за болчихлоо 2005 онд болчихлоо. Одоо яах вэ? Өтгөл гадаад бичвэр гадаад харилцааны мөрөдөн чи гадаад харилцааны салбар дотор хамгийн хол одоо өөрөөр хэлбэл энэ нөгөө нэг манай гадаад харилцааны салбар ч биш Монгол үндэсний төвх биш хүн ухааны төвх биш нүүдлийн төвхөнд хамгийн хол нутагт мөрөө гаргасч байгаа байхгүй. Өөрөөр хамгийн их юм үзнэ тайсан хүн одоо энэ төвхөндээ ингээд манай бидний ухааны төвхөндээ ингээд болчихж байгаа байхгүй. Тэгтэл 2010 онд хүрд эхний айнаас хүрээд ирэнгүүт энэ бол хангалттай биш байгаа байхгүй. А тэгвэл ном гаргая. Тэ? Одоо 2000 юунда гарахтаа зүгээр ямар ном гарах вэ гэдэг чухал байхгүй. Зүгээр ном гарах биш. Дэлхийн номер 1 ном гаргая. Тэ? Одоо энэ ном би юунд ихтэлтэй байхаар энэ бол дэлхийн номер 1 ном болно. Тэ? Болно. Яг тэгэхээр ийм өргөн хэмжээний амьдралын одоо үйл явдлыг агуулсан ном байхгүй. Энэ бол уран зохиол биш шүү дээ. Хүн зохиосон зохиол биш, яруу найраг биш, зүгээр нэг юу биш. Энэ нэг юу одоо уран зөгнөл биш. Энэ бол яг 21-р зууны ихэнх үеийн хүн төрөлхтний амьдралыг одоо хамгийн өндөр хөвчлөлтөй орноос Америк, Японоос нахуулаад өөрөө номгийн хүмүүс амьдарч байгаа тэр бүгдийг өөрөө үзээд тэр бүгдийг ингээд тэмдэглээд үлдээсэн юм сутрахгүй. Тэ? Тэгэд энийг ингээд тэгэд өнөөдөр үндсэндээ өнөөдрийн манай боловсролын салбарт 20,000 ном Монголын алс холын бүх сумын бүх одоо юуны номын санг сургууль их сургуулийн ном бүгдэнд ингээд түгээгдээ дээрэс нь гадаад байгаа Монгол бүх хотуудын Монголын гадаадын номын сангууд хүртэл ингээд хүрэгдсэн нийт 20,000 ном ингээд одоо хүрэгцээд байгаа хэрэг. За 31-ний өдөр буруула шампанзга задлаа. Тэгээд шампанзга задлаж явах зур би бас нэг зүйлийг сонсмоор намаяас. Яг харахгүй Монголын хөгжмийн ертөнцид электр хөгжим гэдэг зүйлийг бол ама хамгийн их оруулж ирсэн. Тэ? Бүгд мэдж байгаа бах маму нашраас эхлээл бүх яг тэр үеийг бас тэ? Тэр үеий бас гой дурсамжийг сонсмоор байна л да. Хамгийн их электр хөгжим гэдэг зүйлийг бол яг харахгүй амаяас сонсчихсан, мэдэрчсэн хүмүүс. Тийм болохоор бас тэр химнлийг бас мэдэрмээрээ. Одоо за тэр болохоор нөгөө хөгжим би бол багасаа хөгжим дуртай байсан. Тэгээ тэр нь яг хаа би гэж хэлэхээсээ илүү ердөө энэ гэр бүлийн нэг хүмүүжлэлтэй их холбоотой байт юм байлаа. Өөрөөр хэлбэл манай аав хөгжим дуртай байх бол би хөгжим дуртай байхаас өөр арга байхгүй. Ягд бол аав хамгийн гоё хөгжмүүдийг тавина. Баян гэр орн найзуудтайгаа цуглаад гоё бүжиг мүжиг хийн тэ. Тэгэхээр чи ингээд хүүхдүүд нь тэргээр ингээд юм хөглөгдчихөж байгаа байхгүй. Тэгээ тэр хүүг нь ингээд явсаар хагаад үндсэндээ 10 жилдээ байхдаа FM-д радиод ажиллаа. Дараа нь 10-аа төгсөөд клуб менежер хийгээд тэгээд өөрөө хөгжим хиймээрээс байхгүй. Тэгэл би нөгөө нэг тухайн үеийн рок ах нар дээр очиод нөгөө нэг тэг чи корг л байлаа шүү дээ сандал тий. Тэгэл корг та ах дээр очиод ингээл та надаа би нэг ийм хөгжим гэл ингээл амаараа ялж үзүүлээл. Тэгэл ах нар чи хийж үзэх гэл болохгүй шүү дээ. Ягд бол шаал өөр хөгтэй өөр хүмүүс юм чи. Тэгэл би аа гэрээхнаас ингээл аав ээжээс тусламж бүх мөнгө босгож байгаа компьютер аваад компьютер дээр хөгжим хийдэг програм суугаад өөрөө компьютераа сурж байгаа. Тэрээс их сони ягд бол тэр нөгөө компьютер дээр яаж хөгжим зохиох вэ гэдэг тийм хичээл Монголд бол байхгүй шүү дээ. Байхгүй. Юу компьютер дээр хөгжим зохиох гэсэн ойлголт байхгүй юм чи.
Тэгээд ингээд компьютер дээр хөгжим зохиож болд юм байна. Компьютер хөгжим ингээд DJ юуг ингээд хоорондоо холж мольж болд юм байна гэдэг сурцсан байсан. Тэгээд тэрийг би FM радиогийн үн соёл бас нөлөөлж байгаа байхгүй яг бол бүх FM-уд хөөе та нар ингээд CD-г ингээд хоёр CD ингээд холж одоо ингэдэгэ болио. Бүгдээр компьютер дээр бүгдийг нь хуулаад програмд оруулаад ингээд тавьж ингээд болд юм байна гэдэг. Би хэд хэдэн газар үзүүлж байгаа. Дээрэс нь тэр үед чинь нөгөө нэг гоёл наадам гэж байгаа. Тэгээд гоёл наадам дээр ч одоо ингээд манай Дашка ах яах эднэр ингээд гоёл наадамд оролцож байгаа байгууллагууд чинь өөрөө загвараа үзүүлэхин тулд нэг юм CD юм уу MD юм уу зарим бараг кассет сүгжээс арайч кассет бас сүгжээс үүс байгаа байгаа. Тэгээд өгөөд тэгэл нөгөө CD-ийнх нь тэтгэх минутад тэд дээр нэгэл ингээл яг нөгөө аппли гарч ирэгт л ингээл тээ эгдүгээс авах. Тэр нь бол би нөгөө нэг очоод нөгөө бүгдээр ингээ одоо өөр цаг үе болсон байна. Одоо энэ компьютер дээр энэ чинь шоу болохоос өмнө бүгдийг нь хуулж аваад бүгдийн дараалалар нь сайхан ингээд үрж тавьж хагаад ингээд хийж болох юм байна. Гэтэл анхудаа ингээд тэр шоу арга хэмжээний компьютер гэдэг юм орж иж байгаа байхгүй. Тэгэл бас юун дээр юуны талбаа дээр нэг стадион дээр бас нэг шоу болох гэл. Тэгэл бас л нөгөө бүх бүгд нэг CD-тэй, MD-тэй явж байгаа. Би болохоор компьютер барьж ингээд нэг амар том бариад очиж байгаа шүү. Тэр үед бас компьютертэй ч хүмүүс бас хавар исэн юм чи. Тэгэл нөгөө компьютерээ залгаад ингээд мингэж их хүмүүс бас гайхал. Тэ нөгөө нэг хүмүүсийн ойлголтоос шал өөр юм. Хүмүүс намайг яагаад энэ ингэдэм том компьютер барьж яваад байгаа юм болоо гэдэг ингээд ерөөсөй ойлгохгүй байхгүй. Да би болохоор тэр компьютерийн төсөөлж та тэрийг нэг тавила. Энэ бүх олон CD, MD, MD ингэж оруус тавиад тэр нөгөө бүгдийг нь нормалайз хийгээд нөгөө нэг өөрөөр хэлбэл шоуны дундур гинт ингэж чанга доор болохгүйг ингэж хийж мэгээд ингэж юм яг нөгөө нэг шоу бизнес дотор мэрэгжлийн юм гэдэг би ингэж оруулж үзээс байхгүй. Тэгэл ингээд анхны электро хөгжим гэл электро хөгжим чинь ингээд дүнц гэхдээ ингээл ийм хөгжмүүдийг оруулаад FM-д өгч эхэлж байгаа. Тэр үйл явдал амар хэцүүсэн л дээ. Ягд бол ингээд сизон дээр бичсэн Амаа гээл сайс маасан дээр хөвлөж мөвлөөд бас гоё хийж байгаа штэ тэр чи тий. Амар тэр юу гэж байх ш. Тэгэл оруулж өгөөл нөгөө хэд чин сонсоол энэ панограм байна гээл. Панограм тий нөгөө айны артлын панограм байна гээл. Гөөг наач панограм биш. Энэ нөгөө нэг ийм урлагийн төрөл авахгүй ингээд энэ транс одоо энэ электро гэдэг нэг. Тэгэл бүгдээрээ миний хөгжмө тавихгүй гээл тэр үед. Жи 2001 он маань үед ш. Гэтэл 2003 оноос эхсүүлэл бүх радио дээр электро дууны цаг гэж гарч ирлээ. Тэгэхээр энэ ингээд нэг хүн өөрөө хийжсэн ингээд тэр ажлыг зүтгэж байгаа хүний үед ингээд яг нэг юм чигсэн ингээд маш гоё баярлуулдаг. Тэ? Одоо ингээд өмнө бол электро тавьдгүй байсан бол одоо ингээд би зүгээр орой ингээд 5 өдрийн орой FM-д тавиал машина ингээд зүгээр яхав FM дээр тийч DJ ингээд амин төгжин тоглолж байгаа байхгүй. Тэ? Тэгэхээр би өөрөө дуртай юм аа одоо би FM-ээр сонсч болж байгаа байхгүй. Тэгэл ийм хүмүүс ингээд бас гоё л өгөөс. Тэгээ залуу хүн бол ингээд надад болохоор ингээд залуучууд ингээд юу ч хийхгүй ингээд зүгээр гүйрээд байж байгаа юм харамстай санагддаг байхгүй. Тэг ийм гоо амьдрал, ийм их боломж. Ялангуяа Монгол бол бүр маш их боломжтой газар. Тэг юу л бол юу хийгээд, нойлоос нь хийгээд ингээд хүргээд тэгээд яг гэвэл миний хувьд бол одоо жишээл хамгийн том над зэрэг бол миний аав ээжээр баярлж байгаа гэдэг байхгүй. Тэгэхээр би энэ бүхнийг хийгээд байгаа гол ерөөсөл гол зорилго бол миний аав ээж имээ баярлах л ёстой байхгүй. Тэ? Эднэр баярлж илүүл би гоё өнөхөөс надад бол өөр бүх юм нэг сонирм биш шүү дээ. Яг үндэл хэдлхийг үтсэн хүн бол эд хогшил сонирм биш, мөнгө сонирм биш. Бүх юм бол угаасаа болдог учраас. Гагцгүй миний аав ээж эмээ ингээд яг амьд ахудаа намайг хараад ингээд миний хүүн ингээд намайг ийм жоох юмнаас ингээд яваад хөгжим мөгжим зохиогоод дэлхийгээр айлд ном бичээд яваад байгаа гэдэг баярлж байвал надад хамгийн гоё байгаа байх. Тэг ялангуяа манай аав чинь Монголын том сэхэд хүн шүү дээ. Тэ? Монгол улсын их сургуулийн доктор профессор хүн шүү. Тэг тийм хүн хүний хүүн тэр хүний бүтээл нь Монголын боловсролын салбарт 20 сая ном гаргачаад ингээ хүмүүс өргөцсөн гэхээр манай аав баярлж байгаа. Тэ манай ээж бол одоо өөлд цуста тийм одоо дайчин эмэгтэй юм багхгүй юу? Тэгэд ээж хүн ээжийн хувьд болохоор хүүн тэ ингээд энэ хол зам маань ингээд тоолж муула тэ 10-10 дайныг туулаад цэргийн цол мол ингээд өртөл яагаад шагнал бол ингээд баг зөндөө олон шагнал одоо ингээд яваа л байгаа шүү дээ тэ. Тэгэхээр тэр болгон дээр би ингээд өөрө барьлахаас илүү би аав ээжтэй байрлаад байгаа хэрэг. Миний аав ээж баярлж байвал миний ерөөсөө л амьдралын хамгийн гол утга учир. За шампанзе бодлох уу бурлаа. За тэгье. За тэгье. За. Тэгэх нөтөө бараарэ. За тэрний чим бас бодлох гэж. Ер нь нэг. Дандраа чи нуруугаар харалтсан юм уу? Ер нь камер л. За шинэ оны мэнд төргийа. За шинэ онда. Шинэ он ердөө шинэ он ч бүх хүссэн юм билээсэ. Тэ? Бүх хүсэж байгаа бүлээсэ. Тэ хамгийн гол нь
бүгдээрээ эрүүл байгаасаа. Яг үнэ. Хамгийн гол нь эрүүл. Эрүүл байгаасаа. Эрүүл мэд тэ. Аа. Яг л эрүүл байх юм бол тэр тэргүй бүх юмыг бүтээд инж. Тэ. Таны бас одоо бодож санаж байгаа үйл хэрэгт бас амжилт хүсье. За тэгээ үзэгчтэй амаа гоё мэдтгэл төвшүүлээд гоё гурлаа хандгаа толгой тэ. За 2019 онд юуны төрөнд Монгол эх орны хөгжлийн жил байгаасаа. Яг үнэ. Тэ. Яг л Монгол улсын орн маань хөгжих юм бол бидний амьдрал бүгд сайхан болно. Энэ уур бүхэнд байхгүй болно. Тэгэхээр юу одоо энийг бас эх орныхоо сайн сайхны төлөө л одоо өргөч. За тэгээ. За ерөөл бат орчгээ. За ингээд үзэж та бүхэндээ шинэ он шинэ жилийн баяр мэндийг хүргэе. Өнөөдрийн хүндтэй энэ сайхан 31-ний өдрийн зочны хамт маань амаа ирлээ. Тэгээд урилга авч ирсэн бас маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд шинэ он шинэ жилийн баяр мэндийг хүргэе. 2019 онд улам их амжилтаар олон их ажиллаар бас эргэж дуулцгаая гэж ерөөмөрөө. За, ерөөлө таш алтгаа. За, дахиад болох уу? Ямар ч нэгэн 3 удаа л толох хэвээр юм байна.